Эртний Европод гэмт этгээдэд оносон ял шийтгэл гүйцэтгэх үед олон төрлийн алдаа гардаг байжээ. Жишээ нь цаазын ялд нэг цохилтоор толгойг нь авах ёстой. Хэрэв нэг цохилтоор толгойг нь тасдаж чадаагүй бол ял гүйцэтгэгч дахин завчих эрхгүй. Харин амьд үлдсэн гэмт хэрэгтэн цус алдан өгдөг байсан аж. Харин орчин цаг гарахад буудан хороох ял олон газар нэвтрэхэд буудуулсан боловч амьд үлдсэн тохиолдлууд гарч харин тэднийг дахин буудан хороодог байсан. Учир нь цаазын ял бол заавал өөхөх бөгөөд буудах гэдэг нь зүгээр л нэгэн арга хэлбэр. Харин Америкийн нэгдсэн улсад олныг цочирдуулсан цаазын ял гүйцэтгэх ажиллагаа 2024 онд гарсан юм. 2024 оны 9-р сарын 26-нд Алабама мужийн Амтор хотод 59 настай 135 кг жинтэй Эллен Южин Миллерт хорт тарилга тарьж цаазын ял гүйцэтгэхээр болжээ. Угаас тарган Миллер шоронд байхдаа жин нэмсэн байв. Гэтэл цаазын өдөр түүний судас олдохгүй байснаар цаазын ажиллагаа амжилтгүй болсон. 2 дахь удаагийн цаазын гүйцэтгэл дээр Миллер 6 минутын турш тарчилж өгчээ. Уг нь ном ясаар бол тэр өвдөлт мэдрэхгүй шууд нойрсож улмаар өөхөх ёстой байсан. Тэгвэл Миллер яагаад ийм байдалд хүрэв? Энэ бүх түүхийг Миллерийн үхлээс 25 жилийн өмнөөс эхлэх ёстой. Зарим хүн Миллерийн үйлдэлийг сэтгцийн өвчтөе мэтээр тайлбарлаж болох ч үнэндээ тийм биш. Түүнд тодорхой хэмжээний сэтгцийн асуудал байсан ч тэдгээр нь шийдвэр гаргах чадварт нь нөлөөлдөггүй байв. Түүний үйлдэл бүр нь өөрийн зан чанарын хүчтэй нөлөөнөөр гардаг байсан. 1965 онд Алабама мужийн Биллингслейд төрсэн тэрээр багасаа сахилгагүй хүү аж. Үүнээсээ болж гэр бүлийнхэнтэй болон бусад хүүхдүүдэд байнга зодуулдаг хүүхэд байв. Нэгэн удаа толгой нь хүчтэй өвдөж эмчийн үзэлгээр олон удаа толгой руугаа цохилсны улмаас хүнд гэмтэлтэй болсон нь тогтоогджээ. Тэр үеэс хойш хүмүүс Миллерийг дахин зодохоо байсан. Учир нь толгой нь өвдөхөд тэр газар тунан хөрвөө хүртлээ өвддөг болжээ. Харин эдгээр гэмтлийн сөрөг нөлөө нь түүний зан чанарыг улам хурцтгаж параной сэтгэхүйтэй болгосон аж. Тэрээр хүмүүс өөрийг нь хараан зүхэж байна, эсвэл хорлох гэж байна гэж төсөөлөн улмаар нэг төрлийн харгас мөчлөгт орсон. Гэсэн ч Миллер өөрөө сэтгэн бодох чадвараа бүрэн хадгалж байсан бөгөөд өөрийн үйлдэлийг ухамсартайгаар хийдэг байв. Хэрэг тэр хүсвэл зогсож чадах байсан ч хизээч зогсоогүй. Миллерийн хийсэн 3 хүн амны хэрэг бүгд санаатай маш харгас аргаар үйлдэгдсэн. Миллерийн аллагын сэтэл нь жинхэнэ айдас төрүүлэн байсан. Америкийн эдийн засгийн алтан үед Миллер тун ая тухтай амьдарч байж 1990-ад оны дунд үед гэхэд Миллер тэмч тарган нэгэн биш байв. Гэвч тэр багаас авсан тархины гэмтлээсээ болж сэтгэл зүйд нь өөрчлөлт орж хэн нэгэнтэй амархан маргалдаж цаашилбал гар зүрүүлдэг байсан. Хэрв маргаанд ялагдвал тэр буу гаргаж ирээд эргэлзэхгүй буудана. Залуу насндаа ямар нэг онцгой ур чадваргүй байсан тул тэрээр хүргэлтийн жолоочоор ажилд оржээ. Америкийн нэгдсэн улсын хөдөлмөрийн үнэлэмж өндөр тул Миллерийн цалин сарда хангалттай, дээрээс нь ээжээсээ мөнгө авдаг байсан учраас амьдралдаа дутагдах зүйлгүй хүснээрээ Кока-кола, бургер идэж амьдардаг гэж. Гэвч зан чанар бүхнийг тодорхойлдог Миллерийн тууширсан зан ямар байсан бэ? Жишээ нь үзэхийг хүссэн телевизийн нэвтрүүлгээс хоцорвол тэр маш их уурлаж, бейсболын цохор авч телевизээ хагалжчихдаг байсан. Бүр телевизийн сувглуу утастан яагаад намайг үл тоож байна хэмээн гомдол гаргадаг байжээ. Харин түүний эхний хохирогч бол азгүй 39 настай Жарвис байлаа. Жарвис бол Миллерийн ажиллаж байсан анхны компани дарга байсан юм. Миллер өөрийгөө хөдөлмөрч илүү цалин авах эрхтэй гэж боддог байсан. Гэтэл Жарвис түүнийг муу зан авиртай гэж үздэг. Хэдийгээр Миллер бараагаа цагтаа хүргэдэг байсан ч хэрэглэгчтэй харилцахдаа муу, компанид түүний талаар олон гомдол ирдэг байв. Иймээс Миллер Жарвистай олон удаа маргалддаг байж, харин санал нийлэхгүй үедээ Миллер өөрийгөө буруугүй гэж итгэдэг тул Жарвисыг байнга өөрийг нь онилон гадуурхаж байна гэж зэмлэдэг болсон. Эцсийн эцэс Жарвис бол компани дарга учраас Миллерийн доромжлолт томжиргүй байдалд уурлах нь мэдээжийн хэрэг байв. Энэ бүхнээс болж Миллер түүнд улам ихээр дургүй болж ямар ч нөхцөл түүнийг эсэргүүцэж маргадаг болсон бөгөөд энэ нь ажлыг үргэлж алдагдуулдаг. Компанид Миллерийн талаарх гомдол уламар нэмэгдэж зөвхөн Жарвис ч биш бусад удирдлагууд ч түүнд сэтгэл дундуур болсон. Тэрээр хэд хэдэн удаа компани даалгаврыг биелүүлэхээс татгалзсан нь байдлыг улам хүндрүүлжээ. Удалгүй компанийн үйл ажиллагаа муудаж цомогтгол хийхээс өөр аргагүй болов. Миллер удирдлагын хувьд хамгийн төвөгтэй ажилтан байсан тул түүнийг ажлаас халсан байна. Гэвч Миллер үнийг Жарвисын хийсэн ажил гэж үзэж өөрийг нь ажлаас халахдаа Жарвис цуу яриа тараасан хэмээн буруутгав. Энэ мөчөөс эхлэн Миллер дарагдаа өш онзонгийн сэтгэлтэй болжээ.
Харин бусад хоёр хохирогч нь мөн адил Миллерийн буруу ташаа бодлын золиос болсон. Тэдний нэгийг нь Ли, нөгөөг нь Скотт гэдэг байв. Тэд Миллерийн 2 дахь компанид хамт ажиллаж байсан боловч бие биетэйгээ төдийлөн дотно биш, уулзахдаа 3-аас илүү өгүүлбэр солилцдоггүй хүмүүс байж. Гэтэл Миллерийн тэднийг үзэн ядах шалтгаан нь тэдний ажлын амжилт, сайн нэр хүндээс үүдэлтэй атаархал байлаа. Миллер 2 дахь компанид мөн хүргэлтийн жолоочоор орсон ч зан чанар нь өөрчлөгдсөнгүй. Тэр эхнийхээ компанид халагдсныхаа уурыг сэтгэлдээ хадгалсаар өөрийн үн цэнийг батлах гэж шийджээ. Иймдээч урт чиглэлүүдийг шаардаж илүү их орлого авчирна гэж итгэж байв. Миллер мөнгөний дутагдaltaй байгаагүй ч цалин өндөр байхыг эсэргүүцэх хүн хаа байх вүлээ. Миллер өөрийгөө гайхуулж харуулахыг хүссэн ч даргын итгэлийг авч чадаагүй. Тэр шинэ ажилтан нийгэмших чадварч сул байсан тул урт чиглэл өгөх шалтгаан байхгүй. Харин Ли болон Скотт хоёр даруухан өрсөлдөөнгүй ажилдаг учраас компани хурлын үеэр даргын итгэлийг хүлээж илүү хялбар бөгөөд ашигтай чиглэлүүдийг авсан байна. Гэвч Миллерийн хувьд даргын шийдвэр нь Ли болон Скоттыг бүрч үзэн ядах шалтгаан болжээ. Тэднийг өөрийнх нь хүргэлт их маршрутыг хулгайлсан гэж үзсэн. Ингээд Миллерийн бодолд Ли болон Скотт хоёр өөдгүй залтай дайснууд болон хувирч үүнийхөө төлөө хүнд цээрлэл амсах ёстой гэж үзжээ. Бодох тусам уур хилэн нь улам ихсэж Ли Скотт нар инээмсэглэн бие биедээ баяр хүргэхийг хараад бүр арсыг нь өвчхийг хүссэн гэдэг. 2000 оны 8 дугаар сарын 5-нд Миллер өшт 3 хүн болох Ли, Скотт мөн Жарвисыг ална гэж шийджээ. Тэр өглөө Миллер Лигийн өрөөнд орж ирээд шууд хараалын үгс сурвалан дайрсан. Ли ч уурлаж маргаанд оролцсон ч дараагийн мөчид Миллер буу гаргаж 6 удаа буйцсан. Ли цусанд худгалдан унсан ч үхээгүй зүгтэж амьд гарах гэж оролцсон боловч Миллер араас нь анхааралтай ажиглаж байв. Толгойроо нь хүчтэй буудснаар Ли газар дээрээ амиа алджээ. Буудлагын чимээ компани даяар айдас төрүүлж Миллер дараа нь бууга Скотт руу чиглүүлсэн. Хөөрхий Скотт 3 удаа суманд оногдож тэмцэлдэх завдалгүй амир өгсөн. Үлдсэн ажилтнууд бүгд цочирдож Миллерийг машинтайгаа яваад өгөх хүртэл хинч саатуулж зүрхлээгүй. Харин дараа нь цагдаа түргэн тусламжид дуудлага өгсөн байдаг. Хэрэгээ үлдчихэд Миллер шууд хуучин дарга Жарвисын өрөөлөө очлоо. Тэр Жарвисыг цуу яриа тарааж өөрийг нь ийм байдалд хүргэсэн хэмээн буруутгасан байна. Цусаар бодогдсон Миллерийг хараад Жарвис ихэд балмагдсан боловч юу ч хэлж амжаагүй байхад Миллер түүнийг зодож амь насыг нь хөнөөв. Жарвис нас барах хүртлээр Миллер ягаад өөрийг нь ийм их үзэн ядаж байсныг ойлгож чадаагүй. Ингээд нэг өглөөний дотор 3 хүний амь хөнөөгдсөн хэрэг цагдаагийн анхаарлыг даруй татаж удалгүй тэд Миллерийг хурдны замын уулзвар дээр баривчлав. Гэвч түүний глок гар буу цагдаа нарыг ихэд зочирдуулсан юм. Учир нь буунд 12 сум дүүрэн байсан бөгөөд хэрв Миллер баригдаагүй бол өөр хүмүүсийг ч гэмтэх магадлалтай. Ингээд шүүхээс түүнд шууд цаазын ял өгсөн байна. Харин гайхмаар нь Миллер ягаад дараагийн 25 жилийг амьд өнгөрөөж чадсан бэ? Үнэн хэрэгтээ Америк нэгдсэн улсын хууль эрх зүй маш нарийн төвөгтэй. Зарим муж улсад цаазын ялгүй бол Миллерийн төрөлх нутаг болох Алабама цаазын ялтай мужуудын нэг. Гэвч Америк нэгдсэн улсын цаазын ял гүйцэтгэх үйл явц маш олон шат дамжлагтай, ялыг хойшлуулах арга замч олонтой. Төвөжлөн Миллерийн өмгөөлөгчд туршлагатай шүүхийн явцыг сунжруулах чадвартай байсан. Баримтлагдсны дараа Миллер өөрийгөө сэтгцийн өвчтөй хэмээн мэдүүлж, гин тэрийг үлдэх үедээ тархин хяналтаалсан гэж тайлбарлажээ. Өмгөөлөгч нь бүр хэтрүүлэн ярьж, Миллерийн толгоон архаг өвчин мэдрэлийн доголдол түүнийг үйлдэлээ ухамсарлах чадваргүй болгосон, бие ба оюун ухаан нь салсан мэт байсан гэж мэдүүлсэн байна. Гэхдээ шүүгч энэ мэдүүлгийг үл тоож болохгүй байв. Нэмжлэхэд Америк нэгдсэн улсын ардчлалын тогтолцоо нь хит хатуу ширүүн шийтгэл болон хит их ял оноохыг хориглодог. Энэ хоёр зарчмыг зөрчих аваас хүний эрхийн байгууллагууд эсэргүүцэл үзүүлдэг. Миллерийг баривчилснаас хойших жилүүдэд Америк нэгдсэн улсын улс төрийн орчинч энэ хэрэгт тодорхой хэмжээгээр нөлөөлсөн. Ардчилсан намын засаглалын үед цаазын ялын хэрэгжилт илүү нарийн хяналттай болж олон шат дамжлага нэмэгдсэн. Зарим улс төрийн хүрээнийх нь цаазын ялтныг өмгөөлөхийг эрх чөлөөний ялалт хэмээн харж, бүр зарим тохиолдолд хүч хэрхийлэгчдийг хамгаалахыг хүртэл нэр төрийн хэрэг хэмээн үзэж байлаа. Иймээс Миллерийн хэрэг олон жил сунжирч, эцэст нь 25 жилийн дараа л цаазаар авах ажиллагаа явагдсан. Мэдээж Миллерийн хэрэг удаан сунжирсны нэг шалтгаан нь Алабама мужийн цаазын ял хэрэгжүүлэх явцын доголдол байсан. Энэ муж цаазын ялыг хадгалсан ч буруу, тарилга, алдаа завхрал хамгийн том сул тал нь болжээ.
Хэдийгээр ийм асуудал байгааг мэдсээр байж засахыг хүсээгүй нь олон нийтийн шүүмжлэлийг татаж улмаар Миллерийн амьд үлдэх хугацааг сунгахны хүчин зүйл болсон юм. Ингэж 2024 он хүртэл Миллерийн хэрэг сунжирч зөвхөн тэр үед л хохирогчдын гэр бүл түүний цаазын ял хэрэгжих тухай мэдээг сонссон байна. Гэвч хэрэгжилтийн явцсан тун ойлгомжгүй олон гажигтай байсан. Цаазын өмнөх өдөр Миллер хүснээрээ идэж ууж хоолложээ. Оройн 10 цагт түүнийг төмөр орон дээр бэглэн тарилгын аргаар цаазаар авах болов. Гэвч ажилтнууд эхнээсээ бүтлгүйдсэн. Судал сайх гэж бараг 1 цаг зарцуулсан ч олж чадаагүй тул даралт хэмжигч болт удаан хэрэглэж бүр хөлний уланд нь тариа хийх гэж оролдсон ч амжилтгүй болсон. Миллер аимшигтай өвдөлт мэдэрч нүүрэн татуулдаж байв. Эцэст нь 90 минут оролцсны дараа шоронгийн ажилтнууд ядарч шөнө өрөө болсон тул гүйцэтгэлийг төр зогсоохоос өөр аргагүй болсон байна. Миллерийн хувьд энэ үеийн мэдэрсэн айцыг нь хинж төсөөлөхгүй. Харин дараа нь энэ үйл явдал улс төрийн маргаан болж ардчилсан намын зүгээс хүний эрхийг зөрчсөн хэмээн хурцаар шүүмжилсэн. Гэсэн ч Миллерийг цаазаар авахаас зайлсхийх арга байгаагүй. Хоёр дахь гүйцэтгэл шүүхээс шинэ арга сонгосон нь азотын хий байлаа. Энэ нь цаазын ялтанд тусгай маск өмсүүлж, азот шахах аргаар агааргүйжүүлж, амьсгал богдуулж алдаг арга. Миллер өөрөө ч цахилгаан сандал тарилтаас илүү энэ аргыг сонгосон бөгөөд өвдөлт багтаа гэж найдаж байв. Гэвч бодит байдал тис өөр байлаа. Хүчил төрөөж дутагдахад Миллерийн бие өөрийн ирэхгүй татуулзаж хэдэн минутын турш хүчтэй тэмцсэн хөдлөв. Тэр маска хуулах гэж оролдсон ч цагдаа нар хүчээр барьж маскыг нь чанга дарж байсан тул тэр улам солиорч тэсвэрлэшгүй өвдөлтийг мэдэрчээ. Эцэст нь Миллер 22 минутын турш тарчилсны дараа амьсгал нь тасарч цаазын ял гүйцэтгэгдсэн. Тэр цаазын давцанд очих хүртлээр шудраг бусгаж хашгирч өөрийгөө цаазлуулах ёсгүй хэмээн мэдүүлсэн байдаг. Гэхдээ Миллерийн хувь тавилан хохирогчдын гэр бүлд өрөвдөл төрүүлээгүй. Тэрээр 3 гин зэмгийн хүний амийг бүрлэгсэн гинт хэрэгтэн төдийгүй өөрийн үйлдэлийнхээ төлөөсийг амсаж айдас тунд удаан тарцалж байгаа цаалагдсан нь түүний хийсэн нүглийн үр дагавар гэж олон хүн үзсэн. Гэсэн ч энэ хэрэг Америк нэгдсэн улс болон олон улсын түвшинд томоохон маргаан дэгдээсэн. Миллерийг азотын хий ашиглан цаазалсан нь тус мужийн хууль хэрэгжилтийн шинэ арга хэмжээний нэг байсан боловч хэрэгжилтийн явцад үүссэн хүндрэл тарчилгаа нь хүний эрхийн зөрчил хэмээн шүүмжлэлт агуулжээ. Тухайн үед Америк нэгдсэн улсын ардчилсан намын хүрээнийхэн төдийгүй нэгдсэн үндэсний байгууллагын зарим албан тушаалтнууд хүртэл Алабамагийн цаазын гүйцэтгэлийг хүний эрхэнд харш хэрцгий гэж буруутгасан байна. Хохирогчдын гэр бүл шударга ёсыг хүлээ авч гэмт хэрэгтэн өөрийн ялыг авсан ч өнөөдрийн улс төр хэвлэл мэдээлэлд гэмт хэрэгтнийг өмбүүлэх байр суурь давмгаалах үзэгдэл аажмаар гарч ирсэн. Энэ нь цаазын ял хүний эрхийн талаарх маргаан Америк нэгдсэн улсад төдийгүй олон улсын тавцанд цаашид ч үргэлжилсээр байхын дохой байлаа.